LBA Entertainment. Absolute Pictures. Локэг фильм үзүүлж байна. Би охиноо авч явахаар ирсэн. Тэгээд ч бид тэр чамайг танихчгүй, мэдэхчгүй. Намайг бол бизнесмен хүн. Арай л сэрэг бодно доо. Найз нь хөрөнгө оруулалтаа санахгүй бол яах вэ? Хүний наймааны золиос болсон бүх хүмүүс хууртагдаад хил давсан гэж бодож байна. Та надад тэгээд 4 сая төгрөг өгөх юм уу? Нэг л өглөө түүнийг үл таних ертөнц угтана. Монгол улсын тагнуулын ерөнхий газар номер 29 төсөл амжилттай хэрэгжиж дараах үр дүнд хүрснийг удаа дараагийн шинжилгээний бүрэн бодолж байна. Шалгагдсан дээжийг авсаргав. Уучлаарай намайг. Би чамайг мартсан юм. Надад хугацаа өгөх юм бол бүх юм уучин чивэндээ орно. Ер нь бол ажлын хариуцлага алдсан хүн ажлаасаа халагдаж болно шүү дээ. Нүдээр харсан ч итгэж болохгүй амьдрал. Хүн байна уу? Хүн байна уу? Би түүнийг тэр нэгэн орой анх харсан. Би нүдийг харахыг, үсийг үнэрлэхийг, гарт нь хүрэхийг, дууг нь сонсохыг, би уруулыг нь амтлахыг хүссэн. Бүр дэндүү их хүссэн. Би түүнд ухаангүй дурлчихсан. Тэр зөвхөн минийх л байх ёстой. Дурлалын гэмт хэрэг. Би чиний төлөө бүгдийг. Би ганцаараа баймаар байна. Удахгүй дэлгэцнэ.